Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Та надтай хамт номшихтаа бэлэн үү? За, өнөөдрийн номшилт эхлэх гэж байна. Өнөөдөр ямар ном унших гэж байна гэхээр нөлөөлөх ур чадвараа тэл гэсэн Томас Мерфигийн номыг унших гэж байна. За, энэ орчуулгын ном байна. За, энэ номыг та хэрвээ анх удаа сонсох гэж байгаа бол чихвчээ зүгээр маш анхааралтай сайн сонсоорой. Учир нь энэ ном дээр байгаа бичигдсэн зүйлсүүд нь та бусадтай харилцах, харилцааны өөрчлөлтийг авчрах, бүр таны ажил дээр ч хүртэл энэ зүйл тус болно. Ажил хэргийн уулзалтан дээр хүртэл энэ номыг уншсан байвал бас маш нэмэртэй байх юм байна. Бид гэж бодсон. А, дээрээс нь та гэр бүл, найз нөхөд, хамаатан садан ер нь хүнтэй харилцах болгонд энэ номноос багчсан зүйлийг өөртөө цуглуулад одоо авчих юм бол энэ номноос ойлгоод авчих юм бол дараа нь таны амьдрал маш их өөрчлөлт ирээдүйд яваа явандаа ингээ гарахаар юм бэлээ. Тэгээ мэдээж энэ зүйлийг шууд уншаад ингээд шууд авчихгүй бах. Олон дахин уншна, бодно, датлах жуулн тэгжээж ингээ энэ зүйлүүдийг ойлгоод цааш амьдралдаа байнга ингээ хадгалаад авчих явах гэж ойлгож байна. За, тэгээд одоо харин номоо уншъя. Номоо уншихаас өмнө нэг зарын чанартай зүйлийг хэлэхэд манай www.positivemongolians.com гэсэн сайт руу маань бас ороод манай бүх бичлгүүд олон бусад зүйлсүүдийг хийж байгаа ажлуудыг маань үзэх боломжтой шүү. Ингээд харин номоо уншицгаая. Баярыг нь тэмдэглэл. Найс нөхөд чинь амжилтаа тэмдэглэж баяр хийхэд та яаж ханддаг вэ? Жинхэнэ найз гэдэг нь таныг хамгийн нандин мэдрэмж, нууц хаваалцахад тань сонсон ойлгож байдаг тэр хүн юм. Та тэмцэж байгаа бол тэр дэмжин, та алдаа гаргавал тэр зөөлөн байдлаар залруулна. Харин та түүнийг хуурвал тэр таныг өршөн уучлана. Жинхэнэ найз таныг үсч дэвшэхэд дэмжин урамшуулж, бүх нөөц боломжоо бүрэн нээхэд тань туслана. Тэгэд хамгийн онцгой гайхамшигтай нь тэр таны амжилтад яг өөр их шиг баярладаг. Түүнээс гадна хэрвээ найзууд манд биднийг гүйцвэл тэдэнд илүү урам зориг хайрлаж тэдэнтэй цог баярыг нь тэмдэглэнэ гэж би өөртөө хамласан юм. Мэдээж мэдрэмжгүй хүмүүсийн болох байдлынхан төлөө бид өөртөө ирэх ёстой бахтал бахархлаа үгсгэж болохгүй. Нөгөөтэйгүр бусдын амжилтанд татаархан суугч биш, бахархаж чадах тийм өндөр ёс зүйг өөртөө төлөвшүүлэх нь зайшгүй чухал зүйлээ. Хэрэв би алдаа гаргавал харамслаа илэрхийлэх атаархан хүмүүс олон байна. Харин намайг амжилтанд хүрэхэд чин сэтгэлээсээ баярладаг хүн маш цөөхөн байсан юм. Хамтрагчдтайгаа нэг баг гэж бодож байсан ч эцэст нь энэ бүхнээс харвал тэд тэгж боддоггүй байсан бололтой. Хүмүүс өөрийгөө бас бусдыг өөрчлөх гэж оролддог хэрнээ өөрийнхөө амжилтыг бусдынхаас илүүд үздэг. Биднийг тойрон хүрээлж буй хүмүүс бидний амьдралын бүх талуудад нөлөөгөө үзүүлдэг. Энэ нөлөө эерэг сөрөг аль нь байхыг ихэнх тохиолдолд би өөрөө сонгодог. Өөрийн найз нөхөд, төрөл төрөксөд, хамтран ажиллагчдаа, өрсөлдөгчөө гэж бүх андуур. Бусдын амжилтад баярлаж чаддаг ховор хүмүүсийн нэг болоорой. Бусдын амжилтанд баярлаж чаддаг ховор хүмүүсийн нэг нь болоорой. Амжилтыг хүмүүр таны үзэж байгаагаар ойлгодоггүй. Бусдын амжилтанд баярлах тухай яригдж байхад та юмсыг бусдын нүдээр харах хэрэгтэй болно. Тэд юуг мөрөөдөж байна? Тэд өмнөө ямар зориг тавьсан бол ямар тулаанд тэд оролцож байна? Тэд юуг ялан дийлж ямар хүнд зүйлийг даван гарсныг нь ойлго. Таны хувьд амар хялбар болон хүнд хэцүү байсан уу гэдг нь гол биш. Тэдний хувьд хүнд зам байсан уу гэдг нь гэдгийг нь л хүлээн зөвшөөр. Таны хувьд биш тэдний хувьд л чухал зүйлд хүрсэн бол та тэдэнд баярлах хэрэгтэй. Хэрвээ найз чинь таны хэдийнэ явж өнгөрсөнд шат өнгөрсөн шатанд
хийж чадсан ямар нэгэн юмд хүрсэн бол баярлахтаа онцгой болгоомжтой байх хэрэгтэй. Үнэн сэтгэлээсээ баярлаж өөрөө дөнгөж сахиурч чадсан мэт баярла. Жинхэнэ найз нөхөр бол үргэлж урам зориг бадрааж хамгийн чухал бөгөөд шилдэг санаа олоход тусалж хамгийн үн цэнтэй сэтгэлийн хөдөлгөөнийг минь хуваалцаж хамгийн сайхан мөрөөдлөө хэрэгжүүлэхэд минь тусалдаг билээ. Үнэхээр найз нөхөд гэдэг бол амьдралын хамгийн чухал үед яг л ийм байх ёстой билээ. Хэн нэгэнтэй хамт явбал аялал хамаагүй илүү хөгжилтэй баяр баясал авчирч байгаагч би ойлгосон. Хэрв та зөвхөн өөрийнхөө амжилтын талаар л санаа зовдог бол дээрх онолыг ойлгоход туйлын хэцүү гэж таарна. Хэрвээ та бусдыг тантай зэрэг амжилтанд хүрээсэй гэж хүсч байвал тэдэнд урам зориг өгч тэдний амжилтыг хамтдаа тэмдэглэх нь зүйтэй. Энэ нь тэдний хойд өөрсдийн хүсэл мөрөөдлөө биелүүлэхэд нь хөшүүрэг болж мөн ажилдаа дуртай болоход нь тусалдаг. Бусдын амжилтыг тэмдэглэхэд оролцож эхэлснээс хойш энэ амжилт өөрийн амжилтаас ч илүү баяр баясгаланг бидэнд төрүүлэх болно. Заримдаа хүмүүс огт мэдлгүйгээр маш том амжилтанд хүрсэн байдаг. Тухайн хүн хэдийн хэмжээгээр танд ойр байна, төдий хэмжээгээр та түүнтэй хамт баяраа тэмдэглэх ёстой. Таны ойр дотны хүмүүс ялгалтай тантай хамт тэмдэглэх ёстой. Та зорилгодоо хүрч амьдралын маш онцгой үйл явдлыг тэмдэглэхэд цаг зарцуулдаг уу? Хэрвээ та гэр бүлтэй бол ялангуяа хайны жил өөр хүүхдтэйгээ баяраа тэмдэглэн хуваалцаж байх хэрэгтэй. Хамт ажилладаг хүмүүс, сонирхол нэгтэй найз нөхөд, ижил төрлийн спортын хүмүүстэйгээ баяр цохоох нь хамгийн хялбар. Гэвч хамгийн агуу ялалтыг гэр бүлтэйгээр тэмдэглэнэ. Бид зөвхөн амжилт олох хүслээр л жигүүрлэж хамтрагчдын хадуунд ямар төвшөнд явна вэ гэж өөрийгөө тун хүчтэй түгшээдэг. Бид тэднээс өөрийгөө давуу байгааг мэдрэх үед нууцхан баярладаг байлаа. Гэвч оргил дойртохын хэрээр нэг л ойлгомжгүй зүйл гарч эхэлсэн юм. Зорилгодоо ойртож байсан боловч миний тооцоолж байсан шиг тийм их баяр баясгаланг мэдрэхэ болж байлаа. Бид амжилтуудынхаа удирдан манлайлах чадварыг идэвхтэй хөгжүүлж, тэдэндээ санаа тавьж байгаа нь заримдаа амин хуваа бодсон шалтгаан дээр суурилсан байдаг. Гэвч бид бусдыг амжилт олоход нь тусалж чадсныхаа дараа үүнээс ямар ашиг авч байгаагаас үл хамааран энэ нь бидэнд асар их аз жаргал, баяр баясгалан ирч хүч өгч байгааг мэдэрдэг билээ. Харин зөвхөн төрөл төрөсөд ойр дотны ажилтнууд төдийгүй өөрийн хүрээнээс гадуур байгаа хүмүүстэй ч амжилтыг нь тэмдэглэхийг хичээхээрээ. Хичнээн олон хүнд бид амжилтанд хүрэхтэн туслах тусам төдий хэмжээгээр баярыг нь хуваалцах зүйлс илүү их таалагддаг. Хэрвээ та ангалттай олон хүнд туслах юм бол таны баяр хизээч дуусахгүй. Үргэлж дэмжлэг өгч байдаг хүн хизээч ганцаардаж үлддэггүй бөгөөд үргэлж бусдын дэмжлэгийг авах зохистой болдог. Зарим хүмүүс өөрийнхөө амжилтыг ч тэмдэглэх баярлах дургүй байдаг. Тантай хамт баярлах хэн нэгэн байхгүй бол хүрсэн амжилтандаа бахтан бахархах сэтгэл тань буурдаг. Тиймээс бусадтай хамт баярлаарай. За ингээд энэ хүрээд Томас Мерфигийн бичсэн нөлөөлөх үр чадвараа хэлгэсэн номыг уншихад дуусгая. Тэгээд дараагийн бичлэгээр эргээд уулзъя. Гадаа өнхөөтэн байна. За баяр та.